Хөдөлмөрийн нийгмийн хамгааллын юм маш тодорхой хариулт өгнө. 2019-20 оны энэ цар тахлын үед яг бичил бизнес эрхлэгчдийн хэдэн хувь нь энэ эдийн засгийн хямралд өртсөн бэ? Энэ хүмүүст одоо өөрийн чинь саяхан хэлсэн тэр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас хичнээн зээл авсан яг тоо баримттай тоочны хэлсэн шүү. Наад яг байгаас тоо баримттай би тулгаж үзье. 2020 оны хувьд бол 26.5 тэрбум төгрөгийг бол хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангаас хөтөлбөрийн хүрээнд бол зарцуулсан байгаа. За ажлын байрыг дэмжих хөтөлбөрийн хүрээнд нийтдээ 2020 оны 9 сарын гүйцэтгэлээр 15,230 хүн хамрагдаж 7.84 тэрбум зарцуулсан. За үүнээс санхүүгийн дэмжлэгийн хүрээнд бол 303 хүнийг хамруулж 4.7 тэрбум төгрөгийг бол олгож ингэж ажилласан байна. За залуучуудын хөдөлмөр эрхлэлтийн гарааны бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд 2020 оны 9 сарын гүйцэтгэлээр 1533 иргэн хамрагдаж 345.7 сая төгрөг. За малчтын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд 815 хүн хамрагдаж 1.4 тэрбум төгрөг. За хөгжлийн бэрхшээлтэй иргэний ажлын байрыг дэмжих чиглэлээр 1997 хүн хамрагдаж 2.3 тэрбум төгрөг. За ахмад мэрэгчлийн зөвлөх үйлчлэгээ хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд 655 хүн хамрагдаж. Боцсыг дараач яамд хэдэн оноос эхэлж ялж байгаа юм бэ? Хөдөлмөр нийгмийн хамгааллын яамд бол саяхан орсон. Томилогдоод 20 хонж байна. Тэгээд энэ хүрээнд шинэ хүмүүсээр ажиллаа мэдэхгүй ингээ асуулт хариулж чадахгүй шүү. Тэгэхээр сайдын дууд шүү. За 88 тодорхой хариул. За энэ төслийн хүрээнд бол судалгаа хийсэн 1400 орчим одоо бичил бизнес эрхлэгчид 5-10 сая төгрөгийн хүртэл бичил зээлээ авах юм боломжоор хангалтгаар байгаа. Нийгмийн даатгалын шийдвэр хэдэн хүн төлт юм бэ? За тэрний судалгаа бол одоо манайд тэр алга байна. Нийлэлт тайлбаруудыг танд хургуулъя. Хоёр өдрийн дотор бичгээр хариулахгүй бол парламент хүндэлтгүй хариуцсан бол хариуцлага тооцох ажлаас чөлөөлөх тийм заалт улсын хурлын дэгийн тухай хуулинд байгаа шүү. Хөдөлмөр нийгмийн хамгааллын юм ажлаа хариуцлахгүй гэж нэгсэн үг шүү.